Америк нэгдсэн улс 2012 онд 11.4 сая тонн үхрийн мах үйлдвэрсэн байхад Бразил 9.7 сая тонн, Европын холбоо 8.1 сая тонн үхрийн мах үйлдвэрсэн байна. Европын 28 орны хамарсан Европын холбоо мах бэлтгэлээр дэлхийд тэргүүлэх байр суурьтай бөгөөд 2012 оны байдлаар Румын улс 2 сая 9 мянган толгой бодмал 5 сая 363 мянган толгой гахаа, 9 сая 769 мянган толгой хонь ямаа болон 79 сая 841 мянган толгой шувуутагжээ. Харин энэ онд Европын холбооны гишүүн орнууд нийт 23 сая 230 мянган толгой богмалтай гэсэн тооцоо гарсан байна. Тэгвэл бодмалын хувьд энэ бүсэд 2012 оны байдлаар 85 сая 667 мянган ш бүртгэгчээ. Инкээр Европын холбооны нийт малын тоо толгой 178 сая 897 мянган гэсэн. Тэгвэл нийт 28 гишүүн орнтой энэ холбооны хүн ам 2014 оны байдлаар 507 сая 416 мянган ш бүртгэгдсэн байна. Тэгэхээр нэг хүн амд ногдох малын тоо 2.8 болж байгаа. Мах бэлтгэлээр дэлхийд эхний 10-т ордог Канада улсын тухай хэд хэдэн баримтыг сонирхуулахад тус улс 2010 онд 4 сая 415 мянган тонн мах экспортсон байна. Канадын махны үйлдвэрүүд 2012 оны байдлаар үхэр, гахаа, хонь, ямааны махнаас нийтдээ 23.3 тэрбум доллар олж, харин сүүс үйл бүтээгдэхүүнээс 14.6 тэрбум доллар олсон байна. Түншлэн Канадын мах бэлтгэлийн салбарт 68,468 хүн ажилладаг гэсэн тооцоо бий бөгөөд тэдний жилийн нийт сал нь 2.7 тэрбум доллартай тэнцэж байна. Өнөөдөр дэлхийд хамгийн том мах бэлтгэгч орно нь бүгд найрамд Хятад ард улс бөгөөд жилд дунджаар 78.1 сая тонн мах бэлтгэдэг. Харин үүний араас 44.5 сая тонн мах бэлтгэдэг Европын холбоо, 40.9 сая тонн мах бэлтгэдэг Америк нэгдсэн улс, 26.2 сая тонн мах бэлтгэдэг Бразил улс гэсэн чинь.